Бүгдээрээ сайн байцгаана уу? За тэгээд зал дөрөн хүмүүсийг харах сайхан байна аа. За тэгээд бүгдээрээ эзний үг рүү анхаарлаа хандуулъя. Тэгээд тэрнээс өмнө бүгдээрээ хамтдаа залбирая. Халелуя. Эзэн бурхан минь тань бид нэр баярлаа. Яагад гэвэл та биднэрт ярьдаг амьд үхлийг яасан өнөөдөр амьд байгаа. Бидний бас нэгүүлсдэг, хайрладаг, өршөөдөг, аврал хайраа үзүүлдэг, биднийг бас хөтөлдөг, хангадаг гайхамштай эзэн тань бид нар бүх анхаарал өөрсдийн оюун бодлоо танд өргөхийг хүсэж байна. Өнөөдөр та бидний зүр сэтгэлтэй ярьж өгөөрэй. Биднэрт шинэ ойлголтыг өгж та бидний зүр сэтгэлийн гүнд та үгээ хэлж өгөөч. Есүс, та бидний дунд алдаршаач. Та бидний дунд ажиллаач. Тэгээ бидний бүх анхаарлыг тань руу хандуулахад сад болох бүхнийг Есүсийн нэрээр би эсэргүүцэж байна. Харин эзэн минь үнэхээр танаас ирж байгаа бүхнийг хүлээж авахад энэ сууж байгаа хүн болгоныг зүр сэтгэл, оюун санаа, сүнсээрээ тань руу анхаарахад та туслаарай гэж Есүс таны агуу хүчтэй нэрээр залбирч байна. Амен. За тэгээд түрүүчийн бүтэн сайдэр би нэгэн чухал сэдвээр хоёр удаагийн номлол хийнэ гэж хэлсэн. Сэдв нь юу вэ? Чуулган. За чуулган. Чуулганы тухай. Тэгээд түрүүчийн бүтэн сайдэр би эхлүүлсэн гол санаануудаа дахин нэг дурдъя, давтъя. За чуулган гэхээр энэ бол Христийн биеийг бид нэр хэлж байгаа. Энэ бол ямар нэгэн дуу хөгжмийн чуулга яриагүй, бас нэгэн хурлыг ерөөсөө яриагүй тий. Чуулган гэдэг үгийг бид нар одоо Христ итгэгчид хуучны сүм цуглаан гэдэг үгээр хэрглэдэг байсны оронд бид нар одоо хэрглэж тогтсож байгаа. Тийм учраас бид нар ч гэсэн адилхан та бүхэнтэйгээ тогтсож орой. Чуулган гэж. Чуулган гэж юу вэ гэхлээр Бурхны өөртөө дуудсан ард түмэн бүх үеийн итгэгчдийн нэгдлийг хэлж байгаа. Чуулган гэдэг маань. Бурхан чуулганаар дамжуулан өөрийгөө алдаршуулах хүсдэг. Бурхан чуулганаар дамжуулан өөрийгөө алдаршуулах хүсдэг. Бурхан хуу хүнээс илүүгээр, ямар нэгэн байгууллагаас илүүгээр чуулган гэдэг тэр өөрийнхөө ард түмний ив нэгдлээр тэр бие бүрэлдэхүүнээр дамжуулан өөрийгөө алдаршуулахыг хамгийн түрүүнд хүсдэг. Чуулган бол Христийн дүүрэн байдал. Чуулганы тэргүүн нь Христ. Тэр чуулганыг дүүргэж байгаа нь, тэр Христийн биеийг дүүргэж байгаа нь чуулган. Тэгвэл бид нар өнөөдөр Христийн бие бүрэлдэхүүн болоод энэ сууж байхдаа тэр чуулганы дүүрэн байдал нь болоод бас нэгэн хэлбэр нь даяар чуулганы нэг хэсэг нь болоод бид нар энэ сууж байгаа. Даяар чуулган гэдэг нь дэлхийн даяар байгаа Христийн итгэгчдийн нэгдлийг ярьж байгаа. Тэгвэл тэрний нэг жижиг хэсэг нь өнөөдөр бид нар энд нутгийн чуулган болоод сууж байгаа. Дараагийн нэг чухал зүйл нь чуулган бол итгэгч хүний мөнхийн харьяалалтай гэр бүл нь гэж хэлсэн байна. Мөнхийн харьяалалтай гэр бүл нь чуулган. Хэрвээ та ямар нэгэн нутгийн чуулганд харьяалагддаггүй, энэ бол миний чуулган гэж хэллэг тийм чуулган байхгүй бол та харьяалалгүй явж байгаа иргэнтэй адилхан байгаа гэж хэлсэн. Харьяалалгүй иргэн гэдэг бол хүн гэдэг утгаас хүн мөн үү? Хүн мөн. Тэрнтэй адилхан чуулгангүй хүн бол итгэгч бол байж болох юм. Гэхдээ харьяалалгүй байна гэдэг нь чуулгангүй байна гэдэг бол ямар нэгэн улсын иргэн биш харьяалалгүй иргэнтэй адилхан нэг тийм өөрийн гэсэн бие бүрэлдэхүүн гэж дуудах, нэрлэх, түшиг тулах хамт олон гэр бүл, найз нөхөд байхгүй байгаатай яг адилхан байна. Тийм учраас би хүмүүсийг чуулгантай заавал болоорой. Өөрийн гэж нэрлэх, өөрийн гэж дуудах чуулганд заавал хамрагдаарай гэж хэлсэн байна. Тэгэхээр чуулган бол үнэхээр хүний амьдралын, ялангуяа итгэгч хүний амьдралын суурь, хүний амьдралын, итгэгч хүний амьдралын ерөөсөө гэр бүл нь, ах дүүс нь, хамт олон нь түшиг тулгуур нь болох ёстой. Тэгээ би нэгэн гэрчлэлээс би өөрөө та бүхэндээ хуваалцъя. Үнэхээр чуулган гэдэг бол яг итгэгч хүний гэр бүл байх ёстой. Итгэгч хүний түшиг тулгуур нь, итгэгч хүний ах дүүс нь гэдгийг та бүхний үнэхээр мах цусанда бүр шингэтэл ойлгож аваад бас үнийг амьдралээр хэрэгжүүлж яваасаа гэж би хүсэж байна. Тэгээ би итгэвч болсноосоо хойш 1992 оноос хойш чуулган гэдэг ямар чухал юм бэ? Чуулган гэдэг энэ бүрэлдэхүүнийг бурхан өөрөө бий болгосон байна. Бурхан чуулганаар дамжуулан ажилд юм байна. Юу юунаас илүүгээр бурхан чуулганыг тэргүүн тавьд юм байна гэдгийг би ойлгосон.
А тэрийг ойлгосны үр дүн миний амьдрал ч гэсэн чуулган гэдэг ойлголт маш чухал байж ирсэн. Миний хувьд чуулганы үйл ажиллагаа, чуулганд хийж байгаа зүйл миний амьдралын үн цэнтэй нэн тэргүүний зүйл гэж би тавьж ойлгож хэрэгжүүлж ирсэндээ би өөрөө маш их баяртай байдаг. Миний хувьд маш их ивэлтэй байдаг. Тэгээд би 2004 онд гадагшаа сургуульд явах болсон. Тэгээд тэгэхэд үнэхээр чуулган маань яг миний артал болж исэн тухай би яг та бүхэнд хуваалцъя. Одоо энэ сууж байгаа хүмүүс маань ч гэсэн байж байгаа. Тэр үед манай яг явахын өмнөхөн манай ээж тал харваад тэгээд би энэ мууцсан. Тэгтээ би яа харахгүй сургуульдаа явах байсан учраас одоо үнэхээр л одоо явахаас өөр аргагүй байсан. Гэхдээ миний хувьд чуулган маань яг итгэгчд маань итгэлийн гэр бүлийнхэн маань яг миний энд байгаад хийх байсан зүйлийг гүйцэлдүүлж миний дутууг гүйцээсэн. Тэгээд тэр 9 жилийн хугацаанд яг миний найдвартай артал итгэлийн хувьд одоо үнэхээр төршид тулах унах газар маань итгэгчд гэр бүлийнх маань байсан. Тэгээд ээж маань бас би муудчихад одоо энэ сууж байгаа бүхэнс нь байсан. Итгэлийн ахтус маань тэр дундаа болроогч. Тэгээд одоо энэ залуучуу тэгээд бусад өөр хүмүүс энэ байхгүй ч гэсэн олон хүмүүс үнэхээр яг итгэлийн ахтус биевэндээ яаж тусалдгийм бэ гэдгийг надад үнэхээр харуулсан. Ингэснээрээ бас бид биевнийг нөхөж бурхны хүслийг нэгэн би өөрийнхөө амьдралд хэрэгжүүлэхэд нөгөөдөл нь дэмжиж тусалсан маш том жишээ болсон. Тэгээ тийм учраас та бүхний үнэхээр чуулганыг өөрийнхөө амьдралын үндэс суурь нь бүр үнэхээр өөрийнхөө ахтуусээс илүү ахтуус болгоосаа. Ахтуусээс илүү ахтуус шүү гэдгийг ойлгож бүр онлын хувьд ойлгож толгоондоо оруулаад тэгээд амьдралыг хэрэгжүүлж яваасаа гэж би хүсэж байна, бас гуйж байна, ятгахж байна. За өнөөдөр чуулганы зорилгын тухай би хуваалцъя. Бид нар өнөөдөр энд ингээд бүтэн сайдэр сууж байгаа. За 7 өдрийн өөр өдрч гэсэн бид нар сууж байгаа, цуглаж байгаа. Бид нар яах гэж цуглаад байдгийг, яах гэж чуулган гэдэг нэрээр юу хийх гээд бид нар энэ цуглаад байдгийм бэ гэдгийг харуулах маш чухал 3 зүйлийг би та бүхэнтэй хуваалцъя. Чуулганы зорилгын тухай. Тэгээ та хэрвээ цаас дэвтэртэй байгаа болвол тэмдэглэж аваасаа гэж үсэх байна. Тэгээ би ер нь одоо та бүхнийг дэвтэртэй үзэг харандаатай бичих юмтай цуглаанд ирж агараа гэж одоо сургамаар байна. Тэгээ бид нар одоо гар утастай гэдэг нэрээр библиэч авчирхаа болчихсон. Одоо дээрэс нь үзэг цаас дэвтэрчгүй явдаг болсон. Тэгвэл одоо цөмөр энэ байдлыг жоохон өөрчлөд библиэ үнэхээр бурхан танд ямар нэгэн санаа хэлэх юм бол ямар нэгэн зүйл ойлгуулах юм бол заавал тэмдэглэж авах дэвтэртэй үзэгтэй хүмүүс болё. Тэхүү. Тэгээ цөмөр эх 7 оноос ер нь аливаа цуглаанд эрэхтэй дэвтэртэй үзэгтэй бурхны хэлж байгаа зүйлийг тэмдэглэж авах боломжтой байцгаая. Чуулганы зориг. Чуулганы хамгийн нэгдүгээр зориг бол дээш буюу бурхныг хүндлэн дээлэх бол энэ чуулганы зориг. Чуулганы хамгийн нэн тэрүүний зориг бол за би зурглаад хэлэх юм бол дээш буюу бурхныг хүндлэн дээлэх нь. Энэ бол чуулганы хамгийн нэн тэрүүний зориг. Бид нар бүгдээр бурхныг дээдлэхийн хамгийн нүдэн дээр харагддаг биеэрээ хийдэг жишээ маань юу вэ? Магтаал, дуу, тэ бид нар хөгжимтэй, хөгжимгүй дуу хоолоогоор ирэх бурхныг магтж байгаа. Энэ бол бурхныг хүндэлж байгаа, бурхныг дээдлж байгаа нэг хэлбэр маань байна. За хуучин гэрээг цөмөр бодоод үзье. Хуучин гэрээнд бурхны өргөө маань ямар газар байсан бэ? Бурхныг хүндэлдэг, бурханд тахил өргөл өргөдөг, бурхныг дээдэлдэг, үнэхээр бурханд хайраа өргөдөг, бурхан тал залбирлаа өргөдөг, бурхныг бурхантай учирдаг, уулздаг, бурхны оршихуй тэнд байдаг тийм газар байсан. Хуучин гэрээнд бас бурхны өргөнд ариун сүнс тэнд оршиж, бурхан тэнд ажиллаа хийж, бурхны ард түмэн үнэхээр бурхантай учирдаг газар нь байсан. Тэгвэл өнөөдөр шинэ гэрээний үед өнөөдөр бид нар амьдарч байгаа бидний хувьд ариун сүнс итгэгч хүн болгонд өгөгдснөөрөө бурхны оршихуй итгэгч хүн болгоны зүрхэнд оршихулсан. Тэгвэл бид нэр хамтран нийлж цугласнараа бид нар бас үнэхээр тэгвэл зүрх сэтгэлээрээ чин сэтгэлээсээ бид нар яг үнэхээр ариун сүнсээр дамжин бид нар бурхныг хаа байгаа газраа магтаж хүндлэх дээдлэх магтах боломжтой болсон. Тэгэхээр цөмөрөө чуулганы хамгийн нэн тэргүүний зорилго гэвэл дээшээ буюу бурхныг хүндлэх, дээдлэх нь хамгийн нэн тэргүүний зорилго. Цөмөрөө
Колоссай номын 3 дугаар бүлгийн 16-ыг уншъя. Колоссай 3-ын 16. Колоссай 3-ын 16. Бид нар хамтран цуглахдаа, хамтран чуулган бол цуглахдаа бид нар юу хийдгийг нэг жишээг маань энд тодорхой хэлсэн ба. 1334-р отсон дээр. Зүрхэндээ бурханд хандсан баяртайгаар дуулах сүнслэг дуу, махтуу, дуулууд бүхий л мэрэгэн ухаанаар та нар бие биендээ зан, бие биенээ синхрүүлэн Христийн үг та нарын дотор бэлхам орших болтугай. За энд хэлсэн ба. Зүрхэндээ та нар бурханд хандсан баяртайгаар дуулах сүнслэг дуу, махтуу, дуулал бүхий л мэрэгэн ухаанаар та нар биеиндээ заагаараа, биеинийгээ синхрүүлээрэ тэгээд Христийн үг та нарын дотор бэлхам орших болтугай гэж хэлсэн ба. Түл үнэхээр бид нар хамтран цуглахтаа чуулган болж альвэ зүйлийг хийж явахтаа юу ч хийжсэн бэ? Бид нар бурханд өргөж байгаа талархалтай, баяр хөөртэй магтаалаар, дуугаар, сүнслэг дуугаар дүүрэн бас биевинийг синхрүүлсэн, зоригжуулсан, босгосон Христийн үгээр бэлхэн байх нь чуулганы хамгийн нэг төргүний зорилго. Та бурханыг магтах жишээг хаанаас хамгийн их авдаг вэ? Ханас а? Дуулал. За, дуулаас авдаг. За, тэгвэл дуулал номон дээр маань хамтдаа цуглацгаая, чуулган нийлцгээе, цуглацгаая, бурхныг хамтдаа магтацгаая гэж уриалсан уриалууд маш их байгаа. Тэгвэл бид нар хувийн амьдралдаа бурхантай харилцах тэр хувийн ойр дотны харилцаандаа бид нар бурхныг магтан хүндлэх тэр арга барилыг хаанаас хамгийн их нүдэрээ харж сурдаг байна. Цуглаанаас тийм. Чуулган цуглаж байгаа үед бид нар хамтдаа магтчихтаа бурхныг магтна гэж бас энэ хэлбэрийг яриад байгаа юм байна штэ гэдэг одоо нүдэндээ харж зүр сэтгэлдээ буулах хэмийг сурж авдаг ба. Тэгэхээр үнэхээр бидний бас амьдралдаа сурах тэр нэг бурхныг хүндлэх, магтах, бурхантай ойртон бурхантай залбир, яаж залбирах юм бэ? Бурхныг яаж магтах юм бэ? Хөгжимтэй, хөгжимгүй, дуу хоолойгоор яаж бурхныг магтах юм бэ гэдгийг хамгийн их сурдаг жишээ маань чуулган ба. Цуглаан. Тэгээ тийм учраас таныг бас цуглаандаа тогтмол явахын зүгээр л хамгийн энгийн, хамгийн наад захын ач тус юу вэ гэвэл та бурхныг хүндэл сурж байгаа. Та ядаж хамтдаа нийлээд бурхны хүмүүстэй хамт бурхныг магтж байгаа маань бид нэр хамтдаа сурж байгаа, хамтдаа өсөж байгаа үйл явц байгаа. Чуулганд хийгдэж байгаа альва ажил, үйлчлэл нь бүгдээрээ л бурхныг алдаршуулах, бурханд хүндлэл, талархал магтаалыг өргөхөд чиглэгдсэн, зориулагдсан, төлөвлөгдсөн байх хэрэгтэй. За тэгвэл бид нэр жижиг бүлэг гэж цуглаж байгаа. Бид нар залбирлын цуглаан гэж цуглаж байгаа. За бид нар одоо эхлүүлэх гэж байгаа өсвөрийн үеийнхний үйлчлэл гэж байна. За хүүхдийн үйлчлэл байж байна. За бүхэл үйлчлэл маань чуулганд хийгдэж байгаа бүх төрлийн бүх альва ажил үйлчлэл бүх юм маань ямар зорилготой байх ёстой гэвэл хамгийн түрүүнд бурхныг дээдлэн хүндлэх зорилготой байх ёстой. Хэрвээ энэ зорилго байхгүй бол чуулганд хийгдэж байгаа бүх юм хүн төвтэй болж эхэлнэ. Хүн төвтэй болж эхэлсэн юм маань энэ бол чуулган биш болоод эхэлнэ. Энэ бол зүгээр клуб болоод эхэлнэ. Энэ бол зүгээр нэг нийгэмлэг хамтын ажиллагаа юу гэдэг зүгээр л хідэн хүмүүс сугласан бурхангүй зүйл болж эхэлж байгаа. Бурхангүй зүйл байж болно. Гэхдээ энэ бол чуулган бол биш болоод явж байгаа. Үүнхээр чуулган байхын тулд хамгийн нэг төргийн зорилго бол бурхныг дээдлэн хүндлэх. Бидний хийгдэж байгаа бүхэл үйл ажиллагаа, бидний бодож байгаа, төлөвлөж байгаа хинд ч хамаагүй хандаад юунд ч зориулж хийж байгаа бүхэл үйл ажиллагаанд хамгийн нэгдүгээр зорилго маань бурхныг хүндлэн дээдлэх л багстай. Тэгэхээр та жижиг бүлгээ удирдах байхдаа тий хүмүүстэй уулзах байхдаа хүмүүстэй ярилцах байхдаа залбирч байхдаа хүмүүсийн төлөө бодож байхдаа за цуглаандаа юу хийх вэ гэдгийг бодож байхдаа хамгийн нэг түрүүнд бодох ёстой зүйл маань бурхныг хүндлэн дээдлэх. Бурхныг л би яаж хүндлэн дээдлэх вэ? Би бурхныг яаж би бурханд алдрыг авчрах вэ? Бурхныг яаж алдаршуулах вэ гэдэг зүйлийг л бодож, төлөвлөж, санаж байх ёстой. Хэрвээ энэ зорилго алдагдах юм бол энэ бол чуулган биш болж эхэлж байгаа. Бид нар бурхныг алдаршуулж хүндлэн гэдэг дотор бас юу орох вэ гэвэл
би бурхныг улам илүү таньж мэдэх маань орж ирж байгаа. Би бурхныг улам илүү таньж мэдэх тусмаа аа бурхан чинь ийм чанартай юм байна. Бурхан энэ нь дуртай байдаг юм байна. Бурхан энийг таалдаггүй юм байна. Аа бурхны мөн чанар нь ийм юм байна гэдэг нөгөө хүндэлж байгаа бурхныг улам илүү мэдэх үйл явц хаана явагддаг вэ гэвэл чуулган дотор. Чуулганы янз бүрийн үйл ажиллагаагаар дамжуулаад тэр нь жижиг бүлгээр дамжуулаад бүтэн сайн цуглаанаар дамжуулаад жижиг бүлгийн уулзалтаар залбирлын цуглаанаар чуулган дотор хийгдэж байгаа бүхэл үйл ажиллагаагаар дамжуулаад бурхантай ойр болж өсөх бурхантай ойртох тэр бурхныг улан мэлэг таньж мэдэх үйл явц манд явагдаж байгаа. Тийм учраас үнэхээр таныг за би амьдралдаа бурхныг л илүү хүндэлж байх юм бол миний зориг байгаа шүү гэдгээ сайн бодороо тэгвэр яг үнийг таны амьдралын зорилго бол чуулганы зорилготой яг адилхан. Яагаад гэвэл та өөрөө чуулганы нэг хэсэг нь, чуулганы нэг эргэтэн нь, чуулганы нэг хэсэг нь, нэг тоосх нь, та нэг хувь нэмэр нь болоод сууж байгаа. Тийм учраас таны амьдралын зорилго чуулганы зорилготой яг адилхан. Тэр юу вэ гэвэл бурхныг хүндлэн дээдлэх нь, бурхныг алдаршуулах. Тэр үчи мөсөд дэр би хэлсэн те, бурхан чуулганаар дамжуулан өөрийгөө алдаршуулахыг хүсдэг гэсэн. Чуулганаар дамжуулан Бурхан чуулганд л өөрийнхөө бэлэг авиасуудыг өгсөн байдаг. Тэрнээс л Бурхан нэг хувь хүнд хамаг бэлэг авиасыг өгөөгүй. Нэг зүгээр нэг үйлчлийн байгууллагад хамаг бэлэг авиасыг өгдөггүй. Бурхан харин хэлэхдээ чуулганд илч нар, иш үзүүлэгч нар яг сайн мэдэн номлогч нар яг багш хончдыг өгсөн гэж хэлдэг. Тэр нь хэнд өгсөн бэ гэвэл чуулганд. Чуулган. Тийм учраас таны би үнэхээр чуулган гэдэг ямар чухал юм бэ гэдгийг бүр дахин дахин ойлгож аваас гэж үсэж. За тэгвэл чуулганы эхний зорилго юу гэсэн бэ? Дээшээ буюу бурхныг хүндлэн дээдлэх нь чуулганы хамгийн түрүүний зорилго. Чуулганы хоёр дахь зорилгыг унш харъя. Энэ маань дотогшо буюу итгэгчдийг өсч төлөвшүүлэх нь чуулганы зорилго. Дотогшо буюу итгэгчдийг өсч төлөвшүүлэх. Сүмөр сая Колоссын номыг гаргацсан байгаа. Тэрнийхээ 1-р бүлгийн 28-ыг харъя. 1:28. Бид хүн бүрийг Христэд төгс болгохын тулд бүх мэрэгэн ухаан дотор хүн бүрд сануулж, хүн бүрд заан түүнийг тунхаглаж байна. За би дахиад үншв. Бид хүн бүрийг Христэд төгс болгохын тулд бүх мэрэгэн ухаан дотор хүн бүрд сануулж, хүн бүрд заан түүнийг тунхаглаж байна гэж. Тэгвэл чуулганы хоёр дахь зорилго нь юу вэ гэвэл дотгошоогоо буюу чуулганы биеийг бүрдүүлж байгаа итгэгчдийг төгс болгохын тулд гэж. Төгс болгоно гэдэг нь төлөвшүүлнэ гэсэн үг. Хөгжүүлнэ гэсэн. Тэр хүнийг байгаагаас нь өөрчлөнө гэсэн. Өнөөдөр энэ цаг дээр байж байгаа бол маргааш энэ цагт очсон байхын төлөө аваачна гэсэн. Тэрний төлөө ажиллана гэсэн. Итгэгч хүнийг Христ рүү ойртуулахад нь бид нар дэмжинэ гэсэн. Христтэй улам адилхан болоход нь тусалж, дэмжиж, сургаж, боловсруулж, синхруулж, зааж, бас заримдаа зэмлж зална гэсэн. Энэ бол чуулганы хоёр дахь зорилго. Чуулганы хоёр дахь зорилго маань итгэгч бүрийг өсч төлөвшүүлэх ба. Цөмөр Эфес номын 4-р бүлгийг гаргая. Эфес урагш нь эргүүлээд Эфесийн 4-р бүлэг. Тэр заримыг нь илч, заримыг нь иш үзүүлэгч, заримыг нь сайн мэдээ тунхаглагч, заримыг нь хончин ба багш болгосноо ариун хүмүүсийн үйлчлэлийн ажилд бэлтгэж Христийн биеийг байгуулахын тулд юм аа. Бид бүгд итгэх хүү ба Бурхны хүүг мэдхүй дор нэгдэх хүртлээ төлөвшсөн хүн болтлоо Христийн дүүрэл чанарын хэмжээнд хүртлээ ингэх ажиж. Цааш нь унши. Бид цаашид хүүхэд байхаа больж, давлгаанд эн тэн шидэгдэн, альва номлын салхи хүмүүсийн ов мих болон залхаа хувилдааны башир аргад туугдлгүй, үннийг барьж, ингэхтэй харин хайранд
тэргүүн болох түүн өд, Христ өд бүх талаар өсцгөө ёо. Хэсэг нэг бүрийн зохистой үйл ажиллагааны дагуу холбоос болгоноос хангаж байдаг зүйлээр хамтдаа холбогдсон нийлж буй бүхэл бие нь Христийн хайрдар өөрийгөө босгон барихын тулд биеийн өсөлтийг бий болгодог гэж. За энд нэлээ урт өгүүлбэр байгаа. Жохо ойлгоход хэцүү байж магадгүй. Үндсэндээ гол санаа юу гэвэл тэр биеийг бүрдүүлж байгаа олон эрхтэн, олон хэсэг маань бүгдээрээ хоорондоо хайраар холбогдоод Христ рүү, Христ өөд, Христтэй адилхан болж өсөх нь чуулганы зорилгоо л гэж хэлж байгаа. Тэрхийн тулд Бурхан яасан бэ гэвэл чуулганд тодорхой бэлэг авьяастай хүмүүсийг, бэлэг авьяасыг Бурхан хүмүүст өгсөн. Тэднэр нь гол зорилго нь юу вэ гэвэл яг энэ Христийн биеийг байгуулахын тулд ариун хүмүүсийг үйлчлэлийн ажилд бэлтгэхийн тулд. Тэгвэл өнөөдөр та Христийн биеийг чуулганыг бүрдүүлээд сууж байгаа, бүрдүүлээд энэ байж байгаа хүний хувьд чуулганы зорилго юу вэ гэвэл таныг яг Бурханы дуудсан зорилгын дагуу үйлчлэлийн ажилдаа үр ашигтай, үр нөлөөтэй, бусдад тустай үйлчлж үр нөлөөтэй ажиллахын тулд таныг бэлтгэнэ гэсэн. Бурхан таны хэрвээ жижиг бүлгийг удирдаа гэж дуудсан байвал тэр ажил дээр таныг үр ашигтай, үр нөлөөтэй сайн байхын тулд Бурхан чуулган таныг дэмжих нь, таныг өсгөж, боловсруулж, төлөвшүүлэх нь чуулганы хоёр дахь зорилго. Тэгвэл чуулганы хоёр дахь зорилгын юу гэвэл дотгошоогоо буюу тэр биеийг бүрдүүлж байгаа итгэгчдийг өсч төлөвшүүлэх нь чуулганы хоёр дахь зорилго. За чуулган гэж ярьж хахад хэд хэдэн удаа гарч ирж байгаа нэг чухал зүйл байна. Тэр юу вэ гэвэл чуулган бол гэр бүл. Чуулган бол гэр бүл. Цөмөр үнэхээр гэр бүл босны нэгэн сайхан жишээг цөмөр Үйс намаас харж болно. Урагш нь эргүүлээ бүгдээ Үйс намын 2-оос харъя. Үйс намын 2-ын 42-оос. Энд анхны чуулган бүрдэж бий болж исэн үеийн тухай маш товчхон дүгнж хэлсэн байгаа. Тэд нэр яаж чуулганаараа гэр бүл шиг амьдарч, гэр бүл шиг байж чадсан бэ гэдгийг бид нарт маш тодруу хэлсэн ба, тод томруу хэлсэн ба. 1232 дугаар утсан дээр байна. Үйлс намын 2:42. Тэд элч нарын сургаалд, мөн нөхөрлөлд, талх хуваалт, залбиралд өөрсдийгөө зориулдаг байлаа. Дөрвөн зүйл өөрсдийгөө зориулдаг гэж байна. Эхнийх нь элч нарын сургаал, дараа нь нөхөрлөл, дараа нь талх хуваалт, тэгээд залбирал. Энэ дөрвөн зүйл өөрсдөө зориулдаг байлаа. Тэгсэн үе юу болсон бэ гэвэл 43 дээр байна. Хүн бүрд айдас байлаа. Учир нь элч нараар Иерусалимд олон гайхамшиг тэмдэг үйлдэгдэж байв. Итгэсэн бүгд хамтаараа байцхан бүх юм нь нийтийнх байваа. Хин нэгэнд хэрэгцээ гарах үед эзэмшил өмч хөрөнгөө худалдаж түүнийг бүгдэд тэд түгээдэг байлаа. Өдөр бүр тэд нэг сэтгэлээр сүмд суглаж талхан айлуудад хувааж талархал хийгээд өгөөмөр зүрхээр хоололцсон бурхныг магтаж хамаг ардын хайр хүндэтгэлийг олж байваа. Эзэн аврагдагчдыг тэдэн дээр өдрөөс өдөрт нэмэгдүүлж байлаа гэж. Үнэхээр анхны чуулган яаж яг нэг гэр бүл шиг, нэг бие шиг байж чадсан учраас бурхан ямар хэвэлийг, бурхан тэдний дунд ямар гайхамшигтай зүйлсийг хийснийг энд хэлж байна. Чуулган яг зөв юм дээр анхаарад ирэхэд яг бурхан энд ивэлээ цутгсан байгаа. Юу болсон бэ гэвэл хүн болгон дээр бурханаас имэх имэлт байсан. Тэрний дунд бурхан гайхамшгүүд хийж исэн, хүмүүсийг эдгэж исэн. Зөндөө олон гайхамшиг тэмдгүүдийг үлдэж яваа гэж. Дээрээс нь тэд нар биегнийхээ хэрэгцээний төлөө яг өөрийнх нь амьдрал болж байгаа юм шиг биевнээ санаа тавьдаг, биевнээ дэмждэг байсан. Тэм учраас хин нэгэнд нь ямар нэг юмар дутгах зүйл байсангүй гэсэн ба. Тэг бүр цаашлаад нэг сэтгэлээр сүмд суглаж, талхан айлуудад хувааж, бас талархал өгөөмөр зүрхээр бурхныг магтажсэн. Тэгсэн үед юу болсон бэ гэвэл ард түмний хайр хүндэтгэлийг хүлээсэн баг. Итгэдэггүй хүмүүсийн хайр хүндэтгэлийг хүлээсэн гэсэн үг. Тэгвэл үнэхээр Христийн биеийнхэн, Христийн чуулганыхан бие биенийхээ төлөө санаа тавиад, анхаарад яг нэг гэр бүл шиг болж чадсан үед гадна байгаа хүмүүс хүртэл хараад хайрладаг, хүндэлдэг болдгоо гэсэн. Энэ хүмүүс нэг л онцгой, энэ хүмүүс нэг л өөр гэж хүмүүс хайрладаг, хүндэлдэг болдог.
Үнэхээр бид нар Христийн биеийнхэн яг нэн шиг байж чадах юм бол үнэхээр итгэдэг хүмүүс, итгэдэггүй хүмүүс хүртэл хараад хүндэлдэг болдог. Итгэдэг хүмүүсийн хажуу зарим хүмүүс амаа хамигдаг. Бацаа би энэ хүний хажууд хамаагүй юм ярихгүй, би задгаа замбраагүй юм ярихгүй гэж. Нөгөө хүний яагаад тэгж байгаа гэхээр нөгөө хүний үзэл бодлыг, нөгөө хүний амьдралын үн цэнийг нь амьдралдаа энэ хүн юг чухалчилдаг вэ? Энэ хүн бурхантай холбоотой, энэ хүн итгэдэг хүн шүү гэдгийг нь үнэлж хүндэлж байгаа учраас хүмүүс хүртэл хайр хүндэтгэлийг үзүүлдэг. Яг тэр шиг үнэхээр хэрвээ чуулган бид нар яг нэг бие шиг болоод, яг бие биенийхээ төлөө анхаарал тавиад нэг гэр бүл болж чадах юм бол Бурхан бидний дунд ажиллахаас гадна бас бусад хүмүүсийн хайр хүндэтгэлийг хүртэл хүлээдэг. За тэгээд чуулган гэд ярьж байхад бас нэгэн чухал зүйл маань юу вэ гэхээр эв нэгдэл ба. Чуулган биднийг Бурхан чуулганыг нэг бие болгож тавихтаа биднийг нэг бие нэгсэндээ эв нэгдэлтэй байгаасай гэж хүсдэг. Есүсийн залбирал Иоханны 10 дугаар бүлэг дээр байгаа. Есүс олон зүйлийн төлөө залбирсан. Тэр зүйлийн тухай нэг л маш онцгой зүйл байгаа. Тэр юу вэ гэвэл Есүс миний хүмүүс нэг байгаасай гэж залбирсан байдаг. Нэг биеийг бүрдүүлж байгаа олон эрхтэн, олон хэсэг боловч харин нэг байгаасай, нэг санаа бодолтой, нэг зорилготой, нэг хүсэлтэй яг нэг бие шиг байгаасай гэж Есүс та бидэнд төлөө залбирсан байдаг. Иоханны 10:16 дээр Есүс нэг хончинтой, нэг хонин сүрэг болохын төлөө залбирсан байдаг. Иоханны 17:21-23 дээр тэд бүгдээрээ нэг байхын төлөө гэж хэлсэн ба. Цааш нь 10:23 дэх эшлэлдэр болохоор тэд бүрэн төгс нэг болж та намайг илгээсэн, намайг хайрласны адилаар тэднийг хайрласныг ертөнц мэдэх болно гэсэн ба. Нөгөө түрүүний миний хэлдэг те. Хэрвээ бид нэр яг итгэлийн гэр бүл маань, чуулган маань яг нэг бие шиг болоод ив нэгдэлтэй биеийнхээ төлөө гэсэн сэтгэлтэй байх юм бол ертөнц буюу итгэдэггүй хүмүүс хүн төрлөختөн хүртэл Есүсийг хардаг болно гэсэн. Цмөр Филиппийн 2:2-ыг гаргая. Филиппий 2:2. За энд Паул Филиппий хотод байгаа итгэгчдэд загтал бичсэн. Тэдний төлөө залбирлаа бас бичсэн ба. Энэ дотор энэ ив нэгдлийн тухай юу гэж хэлснэг зүгээр харъя. 2:2. Та нар адил сэтгэж, адил хайртай байж, нэгдэн, нэгэн бодолтой байж баярыг минь гүйцээгээрэй гэж. За энэ Паул юу хэлээд байна гэхээр та нар адил сэтгэл гэдэг нь нэг хүн шиг сэтгэж би биендээ яг хайртай байж нэгдэн нэг бодолтой нэг зорилготой байх юм бол миний баярыг буюу та нар намайг баярлуулна гэж хэлж байгаа гэсэн үг. За тэгвэл үнэхээр та өөрийнхөө одоо Христийг баярлуулъя, Бурхныг баярлуулъя гэвэл чуулган бид нар нэг зорилготой нэг сэтгэлтэй ив нэгдэлтэй байх юм бол бид нар Бурхныг баярлуулж байна гэсэн үг. Эфесийн 4:3 дээр. За, урагш нь эргүүлээд Эфесийн 4:3 дээр. Амар тайвны холбоосонд сүнсний нэгдлийг хадгалахыг хичээх түнгсэн ба. За, 1-р эшлэлтэн цуг уншъя. Иймд та нар дуудагдсан тэрхүү дуудлагадаа зүү зохистой явахыг эзний хоригдл би хичээнгүүлэн ятгая. Ингэхдээ хайранд альваа даруу дүлгөөний зангаар би биенээ хүлцэн төвчж амар тайвны холбоосонд сүнсний нэгдлийг хадгалахыг хичээх түгс. Энэ Паул юу гэж хүсч гуйж ятгаж залбирч байгаа вэ гэхлээр за нэг чуулган болж байгаа та нар би миний хатлаа гэсэн сэтгэлтэй ийм нэгдэлтэй байгаад тэр сүнсээр дамжуулан тэр нэгдлийг ив нэгдлээ хадгалахын төлөө дандаа зүтгэж байгаараа хадгалахын төлөө та нар мэри гэрэ гэж хэлж байгаа. Тэрнээс биш та нар хідэн тийшээ тарсан, хідэн тийшээ өөр өөрсдийнхөө үзэл бодлыг баримтласан байдлаар биш. Харин нэг адил сэтгэж, нэг хүн шиг, нэг биетэй байж тэгээд
тэр эв нэгдлээ хадгалахын төлөө үргэлж зорж, мэрийж, хичээж байгаарай гэж хэлж байна. Тэгэхээр энэ бол үнэхээр бидний хувьд бас л үргэлж бодож санаж байх ёстой зүйл мэн аа. Тэгвэл амьд бүлгээд бид нэгэн чуулган, нэгэн орон нутгийн, нэгэн нутгийн чуулган байж. Тэгвэл бид энэ биеийг бүрдүүлж байгаа бид юу ямар зорилготой байх ёстой вэ гэвэл энэ эв нэгдлээ хадгалахын төлөө баян бодох бас энэний төлөө баян бид нар залбирж явах хэрэгтэй. Манад эв нэгдлийн асуудал гарчаад байгаа даа биш. Зүгээр л энэ бол үнэхээр бас бид нар баянгийн л бодож явах ёстой, бас бид нар залбирж явах ёстой зүйл шүү гэдгийг би энд онцолмоор байгаа. Тэгвэл энэ биеийг энэ чуулганы нэг биеийг бүрдүүлж байгаа олон хэсэг, олон эргэтэн байгаа. Тэгэд энэ олон эргэтэнд маань Бурхан биднэрт олон авьяасыг өгсөн. За энэ амьд бүл гэдэг энэ чуулганы бүрдүүлээс сууж байгаа та бидний хувьд маш олон төрлийн авьяасыг Бурхан бидний дунд өгсөн байгаа. Зарим нэгэнд нь удирдах авьяасыг өгсөн. Зарим нэгэнд нь эзний үгийг хуваалцах авьяасыг өгсөн. Зарим нэгэнд нь бусдыг инэрэх, хайрлах авьяасыг өгсөн. Зарим нэгэнд нь зочлонтой байх, гэр орондоо хүмүүсийг урьж оруулдаг зочлонтой үнэхээр өгөөмөр зантай. Зарим нэгэнд нь тэгвэл бусдыг инэрэн хайрлах, бусдын төлөө явдаг, бусдын төлөө бүр инэрдэг, хайрладаг, зовсон нэгний төлөө өөрийгөө зориулдаг тийм явэсийг өгсөн. Зарим нэгэнд нь бусдад дэмжлэх, бусдад туслах, бусдад үйлчлэх, зүгээр л бусдад үйлчлэх. Зарим нэгэнд нь тэгвэл Бурхан бусдын төлөө залбирах явэсийг өгсөн. Зарим нэгэнд нь Бурхан бусдын төлөө чимээг үхнээр үйлчлэх явэсийг өгсөн. Гэх мэтэр Бурхан энэ бие дотор маш олон төрлийн авьяасыг өгсөн ба. Маш олон төрлийн бэлгийг бидэнд өгсөн. Тэгвэл энэ олон бие маань, энэ олон юу бэлэг маань нийсэр байгаад ямар зорилготой вэ гэвэл Христийн биеийг төгс болох. Тэгвэл түрүүний хэлснээр бид нар өсч төлөвшхийн төлөө хүн болгоныг Бурхны өгсөн дуудлагын төлөө зэмсэглэж, зоригжуулж, бэлтгэж, төлөвшүүлэхийн төлөө зориулагдах ёстой. Тэгэхээр энэ маань чуулганы хоёр дахь зорилго ба. За нэг дахь зорилго нь юу вэ? Дээшээ буюу Бурхныг хүндлэн дээдлэхэн чуулганы хамгийн нэг төрүний зорилго. Хоёр дахь зорилго маань доторшоо буюу итгэгчдийг өсч төлөвшүүлэхэн чуулганы зорилго. Тэгвэл одоо чуулган дотор хийгдэж байгаа альва зүйл маань Бурхныг алдаршуулах бас итгэгчдийг өсч төлөвшүүлэх. Таны итгэлээрээ өнөөдөр энэ алхам энэ байгаа газар байсан бол маргааш ихэд таныг нэг алхам урагшилсан, хоёр алхам дээшилсэн байгаасэ гэж таныг дэмжиж, урамшуулж, түлхэж өгөх нь чуулганы зорилго. Тэгэхээр энэ дээр та өөрөө бас оролцох ёстой гэсэн. Өөрөө бас зүтгэх хэрэгтэй гэсэн. Өөрөө бас тэгэд зүтгүүлэхэд таныг түлхүүлэхдээ та бэлэн байх хэрэгтэй гэсэн. Хэрвээ та өөрөө өөрийгөө боломжтой болгож өгөхгүй бол оо би завгүй гэж хэлэх юм эсвэл оо би боломжгүй гэдээ ах юм бол таныг өсч төлөвшөхөд чинь танд үүрэг хариуцлага оноож таныг ингэж Бурхны дотор дээшээ явахд чинь үнэхээр боомлогдож байгаа. Харин тэгвэл та үнэхээр Христийн биеийг бүрдүүлж байгаа чуулганы нэг хэсэг болж байгаагийнхаа хувьд та Христийн дотор өсөх боломжийг өөрөө өөртөө гаргаж өгөөрэй гэж би хүсэх байна, бас ятгах байна. За, чуулганы 3 дахь зорилгыг сумаараа харъя. 3 дахь зорилго маань юу вэ гэвэл гадагшаа буюу сайн мэдээ тараах, бусдад үйлчлэх маань чуулганы 3 дахь зорилго. За, эхний зорилго маань юу вэ лээ? Дээшээ буюу Бурхныг хүндлэн дээдлэх нь нэгдүгээр зорилго. Хоёрдугаар зорилго. Дотогшоо буюу итгэгчдийг үсч төлөвшүүлэх нь чуулганы 2 дахь зорилго. За 3 дахь зорилго нь гадагшаа буюу сайн мэдээ түгээх, бусдад үйлчлэх маань чуулганы 3 дахь зорилго. За 3 дахь зорилго маань юу вэ гэвэл Матай 28:19 юу хэлсэн байдаг вүлээ? Матай 28:19 Иесус өөрийнхөө агуу захирамжийг дагалдчтартаа өгсөн. Та нар яв бүх үндэстнийг дагалдагч болго. Миний заасан бүгдийг тэднэрт зааж өг. Тэдэнд Эцэг, Хүү, Ариун Сүнсний нэрээр баптизм бүртээ. Бүх үндэстнийг миний дагалдагч болгоо гэж Иесус тушаасан. Энэ бол агуу захирамж. Нэгэсэндээ сайн мэдээг тараа. Иесусийн авралын мөдийг бусдад түгээ, хүрэг, дуулах, сонсох гэдэг маань Иесусийн дагалдагч нартаа өгсөн маш чухал захирамж байна. Тэгвэл энэ сайн мөдийг тараах маань чуулганы 3 дахь зорилго байна.
Тэгвэл амьд бол чулууны хувьд ч гэсэн яг адилхан. Бид нар Бурхны зааж харуулсны дагуу дотоод болон гадаадад сайн мэдээ тараах, дотоод гадаадад илгээлт чулуун тарилт хийх нь Бурхны хүсэж байгаа гурав дахь зорилго байна. Сайн мэдээ тараах, бусдад үйлчлэх. Зөвмөрөө Лук номын 6 дугаар бүлгийн 6-аас уншъя. Лукийн 6. Зургагийн 35, 36. Лукийн 6-агийн 35, 36. Харин та нар дайснуудаа хайрл, сайныг үйлд, хариу харж бүү зээлдвэл. Тэгвэл шагналч нь агуу болоод та нар хамгийн дээд нэгний хүүгүүд байх болно. Учир нь тэр өөрө үл талархагчдад болон ёрийн муу хүмүүстэж аятайхан ханддаг юм а. Эцэгч нь өршөөнгүй байдаг шиг өршөөнгүй бай. За энд итгэдэггүй хүмүүс та нар хурц ажиллаарай гэсэн үг байна. Зөвхөн итгэдэг хүмүүсийнхаа хүрээнд та нар ажиллаад ээ гэж хэлээгөө. Мэдээж итгэлийн ахын дүүстэй та нар анхаар, итгэлийн ахын дүүсийнхаа төлөө санаа тавь гэдэг үг байгаа. Энэ бол байгаа. А гэхдээ энүүгээр бүх юм дуусах ёсгүй. Энүүгээр бидний чуулганы хүрээ хязгаар хямагдах ёсгүй. Үүнээс гадна Есүсийн хэлснээр та нар бүр дайснуудаа хүртэл хайрлах гэсэн баг. Тэдний төлөө бүр үйлчил, талархдаггүй, баярлдаггүй хүмүүс хүртэл сайныг үйл гэж хэлсэн баг. Яагаад гэвэл Бурхан өөрөө өөрт нь талархдаггүй хүмүүстээр бүгдээрэн дээр нь ялгалгүй бороог оруулж энэ дэлхийг хүнсээр хангадгаа гэж байна. Яг тэрнтэй адилхан та нар үйл талархдаг бүр бузар хүмүүс хүртэл нэгүүлсэнгүй өршөөнгүй ханд гэсэн баг. Яагаад гэвэл эцэгч нь өршөөнгүй байдаг шиг өршөөнгүй байгаараа гэсэн баг. Тэгвэл чуулганы бас нэг гурав дахь зорилго маань тэгвэл сайн мэдээ тараах болон бүх нийтэд бүх хүмүүст сайн зүйлийг хийх. Бүх хүмүүст үйлчлэх нь чуулганы гурав дахь зорилго. За гурван зорилгоо сүмөрөө дахиад эргээс нь харъя. Эхнийх нь юу вэ? Дээшээ буюу Бурхныг хүндлэн дээдлэх нь чуулганы нэгдүгээр зорилго. Бид нар яагаад чуулган болж байгаа юм бэ гэвэл Бурхныг хүндлэхийн тулд, Бурхныг илүү их мэдхийн тулд гэсэн. Бурхантай ойр болж өсөхийн тулд, Бурхныг улам илүү таньж мэдхийн тулд, Бурхантай ойр харилцаатай болохын тулд, Бурхантай бид нар бүр хайрын ойр дотны харилцаатай болох маань Бурхныг бид нар хүндэлж байгаа, харилж байгаа гэсэн. Чуулганы хоёр дахь зорилго юу вэ? Дотгошоо буюу итгэгчдийг бие биенийгээ гэсэн. Тэр чуулганы бүрдүүлж байгаа итгэгчдийг өсч төлөвшүүлэх нь чуулганы хоёр дахь зорилго. Чуулганы гурав дахь зорилго юу вэ? Гадагшаа буюу сайн мэдээ тараах, бусдад үйлчлэх маань чуулганы гурав дахь зорилго. Дээшээ, дотгошоо, гадагшаа. Дээшээ, дотгошоо, гадагшаа. За энэ гурван үгийг санджээвэл бид нэр яагаад амьд бүл гэдэг энэ чуулганд байгаа юм бэ гэдгийг та санах болно. Дээшээ, дотгошоо, гадагшаа. Тэгэхээр чуулганы энэ гурван зорилгыг бид нэр яг тэнцвэртэй барих хэрэгтэй. Аль нэгнийг нэгнээс нь хэтрүүлэх юм бол жоохон доглон болно. Бид нэр зөвхөн Бурхныг таньж мэднэ гэд биеиндээ үйлчлэхгүй, бусдад үйлчлэхгүй орхих юм бол бид нар Бурхны хийгэрэй гэсэн зарим зүйлсийг хаягдуулж яана гэсэн. Эсвэл бид нар өө бид нар чуулган гэдэг чинь итгэгч хүмүүсийг л хэлж байгаа штэ гэл нэг дотроо л юма хийгээл ерөөсөө гадагшаа хандахгүй байгаад байвал нэг юу болж дуусахгүй гэл нэг клуб л болно. Биевнийхаа нөгөө англ дээр тэгж хэлдэг. Биевнийхаа хүүсийг харсан хідэн хүмүүс гэж ярьдаг байхгүй. Би энэ рүүгээ зүгээр л ингээл биевнийхаа хүүсийг хараад ингээл нэг сууж байгаа хідэн өөрсдийнхөө хэрэгцээг хангасан хідэн хүн болчихгүй байх хэвээр. Бид нар гадагшаа харах хэвээр. А хэрвээ бид нар дээшээгээ хаяад дотшоогоо хаяад зөвхөн гадагшаа үүсэх ёстой. Тэр бадаа гудамжинд байгаа хүмүүс рүү бид нар явах ёстой шүү дээ. Тэд нар ч л одоо бидний хамгийн ёстой юм гээд зөвхөн тэрийг хийгээд ах юм бол чуулганы нөгөө дээшээ дотшоо гэдэг зорилгыг бас хайдуулж байгаа. Тэм учраас чуулганы дээшээ дотшоо гадагшаа гэдэг гурван зорилгыг тэнцвэртэйгээр барих нь их чухал. Энийг хийхэд бол бидэрт бас их мэрэгүн ухаан хэрэгтэй. Тэгээд та бодоорой. За амьд үл чуулганыхан бид нар дээшээ, дотгошоо, гадагшаа зорилгын хэр тэнцвэртэй барьж чадчихна. Өөрөө өөртөө. За миний хувьд
Би хувь итгэгчийнхээ хувьд те дээшээ, дотогшоо, гадагшаа гэдэг зорилгыг би чуулганы нэг тоосхон болж байгаа миний хувь би хэр биелүүлж яана гэдгээ таас өөрөө өөртөө нэг нэгэн шударгаар дүгнэлт хийж бодоорой. А бас цөмөр жижиг бүлгийнхаа хэмжээнд за бид нар дээшээ, дотогшоо, гадагшаа гэдэг зорилгыг хэр биелүүлж яана, хэр тэнцвэртэйгээр барьж яана. Цаашлаад амьд бүл чуулганыхаа хэмжээнд бид нар бас дээшээ, дотогшоо, гадагшаа гэдэг энэ зорилгыг хэр тэнцвэртэй барьж чадж яана гэдгийг бодох хэрэгтэй. Тэгээ цөмөрөө бас энэ талаар залбирж явах хэрэгтэй. Үнэхээр бурхныг хүндлэх, бурхныг дээдлэх, а бас биевнийгээ өсч төлөвшүүлэх, бүр төгс болгоно гэж байгаа шүү дээ. Төгс болохын төлөө бид нар явах ёстой, зорих ёстой гэсэн. А тэгээд бас гадаа байгаа хүмүүс байгаа. Гадаа байгаа хүмүүс рүү бид нар сайн мэдээ хүргэх ёстой. Та бид нар нэгэн цагт гадаа байсан уу? Байсан. Бид нарт л гадаа байж хахад маань хин нэгэн хүн ямар нэгэн аргаар ямар нэгэн байдлаар сайн мэдээ хүргэсэн баг. Хэрэв бид нар зөвхөн доторшоогоо хараад байвал тэгвэл бид нар ч гэсэн энэ дотор орж ирэхгүй л байх байсан. Тэгвэл бүгдээрээ дээшээ, доторшоо, гадагшаа гэдэг энэ гурван зорилгыг яг тэнцвэртэй бид нар барьж сурах хэрэгтэй. Аль нэгийг нь бид нар дутаах юм бол доглон аль нэг талдаа бид нар дутмаг байгаа гэсэн үг. За тэгээ төгсгөл нь амьд үл чуулганыхаа харааг би нэг цөмөрөөр эргээд сань. Юу вэ? Амьд чуулганы юу амьд бүл чуулганыхан бид бурханд чин зүрхнээсээ хайртай. Бусдыг Христ рүү дагуулдаг. Итгэл ба ариун сүнсээр дүүрэн дагалдагчд байна гэсэн ба. За би тод чангаар хэлээд. Амьд бүл чуулганыхан бид бурханд чин зүрхнээсээ хайртай. Бусдыг Христ рүү дагуулдаг. Итгэл ба ариун сүнсээр дүүрэн дагалдагчд байна гэсэн. Энэ гурван мөр маань бурхан чин зүрхнээсээ хайртай, бусдыг Христ рүү дагуулдаг, итгэл ба ариун сүнсээр дүүрэн гэдэг маань яг миний ярьсан энэ гурыг хэлж байгаа. Бурхан чин зүрхнээсээ хайртай гэдэг маань бидний нөгөө дээшээ гэдэг зорилгыг ярьж байгаа. Бурхантай ойртой, бурхныг мэдээ, бурхныг алдаршуулъя гэдэг маань бурхныг чин зүрхнээсээ хайрлах тухай ярьж байгаа. Бусдыг Христ рүү дагуулна гэдэг маань юу вэ? Нөгөө гадагшаа гэдэг зорилгыг ярьж. Сайн мэдээ түгээх, сүм чуулган руу явах, сүм чуулган тарих, гадаа байгаа хүмүүст бид нэр Христийн сайн мэдээ хүргэх. Бид нар өөрсдөө нэгэн цаг тэр гадаа байсан. Тэрийгээ бид нар хизээш мартаж болохгүй. Гуравдугаарх нь итгэл ба ариун сүнсээр дүүрэн гэдэг маань нөгөө дотгошоо гэдэг зорилго маань байгаа. Биевнийгээ итгэлээр дүүрэн, ариун сүнсээр дүүрэн, Христтэй ойрхон өсч төлөвссөн, салхин гуйвж дайрсан тийм итгэгч биш, харин төлөвссөн Христийн төгс байдал хүрэхийн төлөө явдаг итгэгч байхын төлөө бид нар дагалдагчд байна гэсэн зорилго. Тэгэхээр амьд бүлийн зорилго маань яг энэ гурван зорилго дээр тулгуурласан ба. Дээшээ, дотгошоо, гадагшаа. Тэгээ үнэхээр бүгдээрээ бас за бурхан минь ээ яг энэ гурван зорилгыг бид нар биелүүлэхин төлөө яаж би амьдрах уу? Хувь хүнийхээ хувьд, гэр бүлийнхээ хувьд би яаж гэр бүлээ авч явах уу? Гэр бүл маань яаж бурхныг дээшээ, дотгошоо, гадагшаа байдлаар алдаршуулах вэ? А бас жижиг бүлгийнхаа хэмжээнд бид нар яаж дээшээ, дотгошоо, гадагшаа зорилгуудыг биелүүлэх үү? Бас амьд бүл чуулганыхаа хэмжээнд бид нар бас үүнийг яаж хийх вэ гэдгээ бүгдээрээ бодъё, залбирая. Тэг үнэхээр энэ чуулган гэдэг ойлголтыг та бүр итгэлийн амьдралынхаа суур болгоосоо энийг бүр хизээж танаас салдаггүй таны амьдралын маш үнцэнтэй үнэт зүйл болгоосоо гэж би хүсэж байна. Чуулган бол үнэхээр таны амьдралын гэр бүл шүү. Таны мөнхийн харьяалалтай гэр бүл. Та яг нэг газараас нөгөө газар нүүж болно. А гэхдээ та итгэгчл мөн л болвол хаа явсан газар та аль нэгэн гэр бүлдэл хамаарахдах ёстой. Аль нэгэн нутгийн чуулган заавал хамаарахдах ёстой. Тэр таны итгэлийн гэр бүл болох ёстой. Тэний таны итгэлийн амьдралын салшгүй хэсэг нь тэр гэр бүл болох ёстой шүү. Тэрнээс ш та нэг өөрийгөө хаа нэгэн газар бүр үнэхээр байршуулаагүй зүгээр л нэг гадна талд нь зогсож байгаа бол яг өнөөдөр бүр зориуд бүр шийдвэр гаргах гэж би хүсмээр. Би нутгийн нэг чуулган тэрэн заавал амьд бүл гэж байгаа юм биш. Та би заавал нэг нутгийн чуулганы дотор нь
зүр сэтгэлээр амьдралаараа би дотор нь орой бүр өөрийгөө холбож өгье, би өөрийгөө ууж өгье, бүр хаашааж зүтгээд гарахааргүйгээр би өөрийгөө тэр амьдрал чуулганы амьдрал дотор би хийж өгье гэдэг шийдвэрийг гаргаасаа. Энэ бол таны амьдралдаа зөвхөн одооч биш, таны амьдралын туршид маш чухал шийдвэр байгаа. Та өнөөдөр Улаанбаатарт амьдарч яж болно. Та 10 жилийн дараа, 20 жилийн дараа өөр газар амьдарч яж болно. Тэр үедээ ч гэсэн та тэр байгаа газараа нутгийн чуулганы бүр салшгүй хэсэг болгож өөрийгөө заавал холбох ёстой. Энэ бол бурхан танаас хүсэж байгаа зүйл. Бурхан таныг өөрийгөө алдаршуулахын тулд бусад итгэгч нарт хүргэхийн тулд бас гадаа байгаа тэр хүмүүст сайн мэдээ хүргэхийн тулд бурхан таныг нутгийн чуулгантай өөрийгөө заавал холбоосой гэж хүсэж байгаа. Тэгээ ялангуяа одоо залуу хүмүүсийн хувьд залуучууд ийш тийшээ сургуульд явдаг. Тэгээд сургуульд очсон хаа байгаа газраа л үнэхээр нутгийн чуулганд заавал өөрийгөө холбож өгөөсэй гэж би хүсдэг. Тэгээ миний хувьд англи сурж байхдаа би нэг зүйлийг харсан. Миний сурж байсан сургууль маань болохоор нэлээд том одоо нэртэй сургууль. Тэгээд тийм учраас маш их гадны оюутнууд их ирдэг. Кембрижийн сургууль дэлхийн өндсөг болон бүрээс ирдэг. Тэгээд миний бидний явж байсан чуулганы зорилго юу байсан бэ гэвэл за энд байгаа оюутнуудыг энд байх хугацаанд нь бид нэр чуулганыхаа бүр амьдрал дотор нь оруулж өгье. Тэгээд эндээс бид нэр сурж аваад тэгээд нутагтаа очоод энд сурсан зүйлээ хэрэгжүүлээрэй. Бүр тэнд очоод энэ итгэлийнхаа амьдралаар амьдрдаг болохын төлөө бид нэр зэмсгэлж өгье. Тэр хүнийг бүр итгэл дээр нь өсгөж өгье гэсэн тийм зорилготойгоор ажилладаг. Үнэхээр яг тэрэн шиг та хаа явсан газраа ялангуяа залуучуудын үед энд тэнд очоод нүүж суудаг те. Тэгвэл та хаа явсан газар заавал нэгэн ч нутгийн чуулган заавал холбогдох, хамрагдах, бүр дотор нь орох ёстой шүү. Тэг бүгдээрээ дахиад эргээд сань. Дээшээ буюу юу лээ? Бурхныг хүндлэн дээдлэх нь чуулганы хамгийн нэгдүгээр хүний зорилго. Хоёр дахь зорилго нь дотогшоо буюу итгэгчдийг өсч төлөвшүүлэх. Гурав дахь нь гадагшаа буюу сайн мэдээ тараах бусдад үйлчлэх. Тэгэхээр энэ бол чуулганы зорилго. Чуулган яагаад оршин байж байгаа? Чуулган яагаад өнөөдөр байгаа юм? Ерөөсөө ажил зорилго маань үйлс маань энэ байгаа. Тэг үнэхээр чуулган гэдэг бол мөнхийн зүйл. Ямар нэгэн байгууллага тодорхой хугацаагаар байна. Ямар ч Христ итгэлийн байгууллага бай, тодорхой хугацаагаар байна. Тодорхой хугацаанд урт хугацаанд нилээ идэхтэй, үр дүнтэй ажиллаж яаж магадгүй. Гэхдээ ямар ч байгууллага түүхийн туршид үргэлжилж чадахгүй. Харин Бурхан юуг үргэлжилж байхаар тогтоосон бэ гэвэл чуулган. Чуулган. Тэр чуулганы бидний нүдэн дээр харагдаж бидний амьдралаараа амсах хэлбэр маань юу вэ гэвэл нутгийн чуулган ба. Нутгийн чуулган. Тийм учраас үнэхээр та нутгийн чуулган бол миний амьдралын суур шүү, миний амьдралын бүрс хараалагдах ёстой газар мэн шүү, миний итгэлийн гэр бүл мэн шүү гэдгийг бүр яаж толгоноос гарахааргүйгээр бүр ойлгож аваарай, хэрэгжүүлж аваарай, суулгаж аваасаа гэд би хүсмээр байна, ятгамаар байна. Би таныг уриалмаар байна. За бүгдээрээ залбирая. Халлелуя. Эзэн Бурхан минь тань бид нэр үнэхээр баярлаа. Та хүний бодож сэтгэж төлөвснөр ажилдаггүй, харин та өөрийнхөө арга замаар өөрийгөө алдаршуулах байдлаар, өөрийнх нь нэрийг өндөрт өргөх байдлаар эзэн минь та төлөвлөж, тогтоож, томилж өгсөн. Тэр нь юу вэ гэвэл та өөрийгөө чуулганаар дамжуулан алдаршуулахаар. Тийм учраас чуулганд та бэлэг авьяасуудыг, чуулганд та өөрийнхөө хүмүүсийг тогтоон томилсан байдгаа. Эзэн минь бид нар энд нэгэн нутгийн чуулган болоод байгаагийнхаа хувьд үнэхээр бид нар дээшээ буюу таныг хүндлэн дээдлэх, тантай улам ойрхон байх тэр зорилгоо. Дотгошоо буюу бусад итгэгчдийг өөрс төлөвшөлт нь өөрсдийн хувь нэмэр оруулах, бас өөрсдийн хувь нэмэр нь байхын тулд тэгээд эцэст нь гадагшаа буюу таны сайн мэдээг, таны авралын мэдээг тэр төөрсөн, бодилсан, харанхуй байгаа хүмүүс хүргэхийн тулд эзэн минь та бидэнд мэрэгүүн ухааныг өгөөч, та бидний хөдөлгөөч, та бидэнд баг зэмсгийг өгөөч эзэн минь ээ. Биднийг та үнэхээр Христийн тэр дүүрэн байдал хүртэл төгс болтол эзэн та биднийг зэмсгэлж өгөөрэй, бидний дутуугтаа гүйцээж өгөөрэй. Эзэн минь үнэхээр
бид нэр таны арга замаар ажил, таны хүслээр амьдрмаар байна, таныг алдаршуулж амьдрмаар байна эзэн минь. Тэг үнэхээр энэ сууж байгаа хүн болгоны амьдрал, чуулганы үнсэнийг, чуулганы ач холбогдлыг та ойлгуулж өгөөрэй, бүр хизээж салж, мартаж санахааргүйгээр, бүр үнэхээр бүр хизээж амьдралаас нь хол байхааргүйгээр та суулгаж ойлгуулж өгөөч гэж танаасаа гуй. Тэг үнэхээр амьд бүл чуулганыхан бид нэр бас ив нэгдэлтэй байж таны нэг биеийг харуулж, биенийгээ хайрлан хүндэлж, биенийгээ бас урамшуул зоригжуулж, биенийгээ биенийхээ дутууг нөхөж нэгэн бие болж таныг алдаршуулхад, биенийхээ хэрэгцээний төлөө сэтгэл санаа зориулдаг, өөрсдийг өнөхөр жинхэнэ итгэлийн мөнхийн ахан дүүс гэдгээ харуулж амьдрахад та бидэнд туслаараа. Та амьд бүл чуулганаар дамжуулан та өөрийгөө алдаршуулаач эзэн минь. Та өөрийгөө алдаршуулаараа, биднийг өс чөлөвшүүлээрэ, бас таны сайн мөдийг олон түмэнд хүргэж, таны хайрыг, өршөөлийг таныг мэдгүй байгаа хүмүүст хүргэхэд та биднийг хэрэглээч гэж чин сэтгэлээсээ гуй. Эзэн минь, үнэхээр амьд бүл чуулганы алсын харааг бидний амьдралд биелэл болгож өгөөч гэж танаас таны агуу хүчтэй нэрээр хичээнгүйлэн залбирч гуйж байна. Амен. Амен.